Сайтай болгоомжтой харьцаж дүү нараа ч мөн түлэгдэхээс үргэлж сэргийлж байгаарай. Хурц үзүүртэй зуйл, хуруун зай, товч, жижиг ширхэгтэй тоглоом зэрэг нь та нарт болон балчир дүү нарт чинь аюул авчирдаг гэдгийг хэзээ ч мартаж болохгүй шүү. Тогны ил задгай утас, урсгагч, залгуур зэрэгтэй болгоомжтой харьцаж эдгээр зүйлсийг бяцхан дүү нараасаа хол байлгаарай. Ой, нөгөө хоёр хүүхэд чинь ирж шүү, ирж шүү. Өөй, орж ирэх чинь. Сайн уу? Сайн уу? Сайн уу? Сайн уу, найзуудаа? Аа, ямар гоё. За, энэ дээр суугаад нэг нь энэ дээр суугаад. Нэг нь энэ дээр суугаарай. Та хоёр сая үүдэнд дуугаа бэлдсэн юм уу? Бид хоёр сонсоод бүр ямар гоё дуулдаг хүүхдүүд ээ гээл яриа байж билээ. Хөөе, та хоёр адилхан хувцастай. Тийм биш түй. Хөөе, чамайг хэн гэдэг? Нэгчин. Найзаа, чамайг хэн гэдэг? Цэцээхэн. Ямар гоё нэртэй. Надад Улаанаа ер нь надад бөөрөөхөн гэж нэр өгч болоогүй юм байх даа. Надаа ч гэсэн. Тэ? Хаах. Та хоёр чинь яа янзын бэлдсэн байна даа. Ямар амар ямар гоё толгойн гоёлууд вэ? За, бөөрөө минь битгий л авъя гэж гуйж үзээрэй дээ. Авахгүй угаасаа. Манай бөөрөө зөндөө юм гуйд юм, битгий өгөөрэй за юу? Ингэчин тийм ээ? Хөөе, ингэчээ. Чи аах, энэ чи бас ийм юмтай юм уу? Ямар гоё юм бэ? Хөөе, та хоёр ингэхэд хэдэн настай юм бэ? 5 настай. Та хоёр найзууд юм уу? Хамаатнууд юм уу? Та хоёр найзууд юм уу? Хамаатнууд юм уу? Үгүй. Та хоёр нэг сургуульд сурдаг юм уу? Үгүй. Цэцэрлэгийн найзууд юм уу? Та хоёр яагаад ярихгүй байгаа бид хоёртой? Бид хоёр тийм амар байна уу? Бид хоёроос айгаад байгаа юм уу? Таах юм бол шагналтай шүү. Инхжээ, цэцээхээ бид хоёр хэдэн настай вэ? За, тав тоолъё бөөрөө. 5. 1 2 3 4 5. За, бид хоёр хэдэн настай юм? 5. 5 настай мөн? Үгүй. Уг нь ойрхон зөрлөө. 3 настай. Та хоёроос дүү байгаа зү? Хөөе, цэцээхээ ингэчээ. Та хоёр сая үүдэнд аймар гоё дуулаад ирсэн шүү дээ. Тэр дуугаа одоо бид хоёрт дуулж өгч болох уу? Сонсъё. Найзаа, чи намайг таних уу? Азийн чижэнд агуу Монгол би төрсөн юм, би мэндэлсэн. Монгол хүүхэд болохоор би эхийн сүгээ өгөж өссөн юм. Монгол хүүхэд болохоор би мөрөнөж уралдаг юм. Хөөх. Монгол хүүхэд болохоор гэд ийм гоё дуу хаана байсан юм бэ? Хэн зааж өгсөн юм? Багш. Ийм гоё дуу байсан биш бүрүү. Харин тийм л байна. Хоёулаа сонсоогүй хаана юу хийж явсан бол? Харин тий. Танай багш чинь өөр ямар дуу зааж өгсөн юм? Та хоёр таван настай. Тав дээр тавыг нэмэхээр за байж байгаарай. 1 2 3 4 5 1 2 3 4 5. Та хоёр биш тий. 10 дуу дуулж өгөөд манай гэрээс явна даа. 10 дуу мэдэх үү? За, саяны Монгол хүүхэд болохоор би гэдэг чинь нэг нь одоо дахиад 9 дуу үлдсэн. Ганцаараа дуу мэдэх үү? Заавал найзтайгаа дуулдаг юм уу? Тэгвэл та хоёр ямар дуу дуулдаг өөр? Өөр бэлдсэн дуу байгаа байхаа тий? Аа, байгаа даа. Та хоёр тоглодог уу? Яаж тоглох уу? Багш. Хэн багш болдгийг? Би. Хаах, тэгвэл тэгж тоглоё л доо. Бид хоёр бас чиний шавь болъё. Их чинь шавь болд юм уу? За, тэгвэл бид гурав шавь. Би та гурвын багш болох уу? За, тэгье тэгье. За, тэгье. Одоо багш нь гаднаас орж ирнэ за юу? Тэгэхээр та гурав сайн байна уу багшаа гэж хэлнэ за юу? Одоо би гаднаас орж ирнэ. Босоод. За, багш нь орж ирлээ. Сайн байна уу, багшаа? Өө, бөөрөө. Аа. Чи багштайгаа яасан муухай хүндлэлгүй. Сайн уу найзаа гэж юм шиг мэндэлдий. Тэгээд өөр яаж мэдэх? Одоо би ингэ шт сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Сайн гэ. Сайн. Зэрэг, зэрэг, зэрэг. За, багш нь гарлаа. За, буцаж орлоо. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ? Сайн. Сайн та. Байна. Хөөх, бүр ингэж хэлдэг юм уу? Наадах бөөрөө заагаад өгчөөш та. Та яасан бэ? Би бүр юу ч сонссонгүй. Юу гэсэн бэ сая? Сайн та. Сайн байна уу? Сайн та сайн байна уу? За, за. За, би дахиад орлоо. Йоо, бүр ядарч шүү гурваа. За, сайн байцгаана уу хүүхдүүд ээ? Сайн та сайн байна уу? Байна уу? За, одоо ирцээ бүртгэнэ. Өөрөө. Байна. Цэцээхэ. Байна. Инхчин. За, гэрийн даалгавраа хийсэн үү хүүхдүүд ээ? Хийсэн. Гэрийн даалгаварт би шүлэг унших даалгавар өгсөн. Хэн даалгавраа үзүүлэх үү? За, сурагч Цэцээхэн шүлгээ уншаарай. Хүй хүй, гурваа. Би яг багш шиг байна. За, сурагч Цэцээхэн шүлгээ уншаарай. Цэцээхэ чи даалгавраа хийсэн юм уу? Хөө, хийгээгүй юм уу? За, сурагч Боороо шүлгээ уншаарай. Би багшаа шүлгээ мартсан. Муу. Муу тавилаа. Үгүй манай хоёр найз тоглоё гэсэн юм уу? Сурагч Цэцээхэн шүлгээ уншаарай. Гэрийн даалгавраа хийсэн үү? За, багш нь дүнгээ тавих чинь шүү Цэцээхэ. За, сурагч Инхчин даалгавраа хийсэн үү? Муу. За, Цэцээхэн даалгавраа хийсэн үү? За, Онц уншаарай. Нэг хүүхэд аавынхаа утасны цэнэгийг дуустал нь үзжээ. Тэгээд ээжийгээ хийсэн хоолыг идэхгүй. Тэгээд амттай юм иддэг. Аа, за. Тэгээд аав ээж нь санаандгүй аваад цагдаад баригдажээ. Ээ, балараа. Тэгээд унтаад ирсэн чинь бичлэгээ үзээд сэтгэл нь өвдөд уйлжээ. Ээ, золиг гэж. Яач вэ хөөрхий? Тэгээ яасан? Тэгээд ус. Хөөх, чи ямар юм бэ? Утсаар тоглож болохгүй юм байна тийм үү? Тэгээд чихэр жимс идэж болохгүй юм байна. Хоолоо идэх ёстой юм байна тийм үү? Тэгээд томоотой байх ёстой юм байна тий? За, одоо багш нь нэ штий. Гарч нэг цай уучхаад ирэн мэдүү. Та гурав ангаа буулгаа хийчихва. Ойлгосноо бөөрөө? За. Чи сахилгагүй шүү чи бөөрөө. Би яах ч вэ? За, ингээ багш нь гарч явна за юу? За. Одоо буцаж орохоор дуудуулж өгнө шүү та гурав. Хөөй, хоёроо. Буцаж орохоор нь дуудуулж өгөхгүй бол гурвуулаа загнуулна штий. Та хоёр өөрөөр дуу мэдэхгүй юм уу? Ингэчээ. Чи өөр дуу мэдэхгүй юу? Та хоёр хамтдаа өөр дуу мэддэггүй юм уу? Өө та хоёр. За, сайн байцгаана уу хүүхдүүд ээ? Сайн та сайн байна уу? Багш нь нэг аяга цай уучхаад ирлээ ёо. Өглөөнөөс хойш самбар дээр шохойтой ингээд юм ярьсаар л бүр хоолой гатаад аяга цай уучхаад ирлээ. За, одоо дууны хичээл орно. Аава би нар зурлааг мэдэх хүүхэд байна уу? Хонгор шаргал үстэй миний хөөрхөн Барбиг мэдэх хүүхэд байна уу? Нар сарыг зурах би дуртайг мэдэх хүүхэд байна уу? Дуу мэдэх хүүхэд ер нь байна уу? Хүш, Болохоо болио. Би багш болсон чинь аймар ууртай болоод байна. Тэгж юм уу? Тэгээд юм тий? Хөөе, ингэчээ. Чи энэ гоё дийлээ. Ээж чи оёж өгсөн юм уу? Чи өөрөө оёсон юм уу? Оо, гайхалтай. Цэцэхэн бас дээлээ өөрөө оёсон юм уу? Та хоёр дээлээ өөрсдөө оёдог юм уу? Вау! Ямар мундаг юм бэ? Хөөх. Та хоёр бид хоёрт дээл оёж өгч чадах уу? Манай хоёр найз бид хоёрт оёж өгч чадах байх аа. Гэхдээ бид хоёр жоохон их материал орох байх та. Хөөе, та хоёр том болсон ч гэсэн бас найзлаа л ах уу? Бүр эмээ болсон ч гэсэн найзлаа л ах уу? Тэгвэл та хоёр эмээ болчхоод дундаа халуун савтай цай тавиал тэгэл хоёулаа бага насандаа тэгж байсан даа гээл найзлаа л ах юм уу? Ямар гоё юм бэ? Надад даанч найз байхгүй. Хөөш. Та хоёр нэрээ том болоод ямар ажил хийдэг хүмүүс болох вэ? Эмч. Юу Хоёулаа эмч болох ч юм уу? Юуны эмч болох юм? Шүдний эмч. Хоо, ёстой гоё. Эмч найзууд болох юм байна л да тий. Тэгвэл та хоёр бүжиглэж чадах юм уу? Харъя л та. Тойрт бүжиглээд өгчөөж. Харъя л та. Ямар мундаг бүжиглэдэг юм бэ? Би бүр амьсгачихлаа ёо ёо ёо. Бид хоёрт бүжгээ бүжиглж өгөхгүй л дуу дуулж өгөхгүй байсан бэ штэ. За суугаарай. Ёстой онц тийм ээ. Ямар гоё бүжиглэдэг юм бэ? Би бүр хөөрөөд бүрээ минь. Хамт бүжиглэсэн чинь амьсгачихлаа ёох. Би сая харсан чинь чи бүр тэнд бүр дагаад бүжиглэчихсэн аймар байлээ. Би гэхдээ сурахгүй юм байна оо. Хүй та хоёр яаж ийм лаг бүжиглэдэг болсон юм? Багш нь зааж өгсөн үү? Хэн заасан? Би. Вау, тийм үү? Чи өөрөө сураад өөрөө заасан юм уу? Вау! Тэгээд та хоёр бүжгэндээ зориулаад толгой дээрээ ийм гоё зүйл зүүсэн юм уу? Вау! Тэгвэл чи бид хоёр жоохон бүжиг заавал явах уу? Бид хоёр сурах болов уу? Сурахгүй байх уу? Бүжиглэх ирээдүйгүй л юм байна л даа. Гэтэ сая миний бүжиглэхийг харсан уу та хоёр? Би ингэсэн шүү дээ. Тэгсэн чинь би ямар харагдаж байсан? Муухай. Өө. За. Тэгвэл би дахиж хүүхдийн хажууд бүжиглэхгүй. Мөрөө сая манай найз гоё гэж хэлсэн. Үгүй ээ, муухай гэсэн намайг. Найзаа чи гоё гэсэн те? Үгүй муухай гэсэн шүү дээ. Би дахиж бүжиглэхгүй. Ингэчээ. Чи мөрөгөөс уучлалт гуйхгүй бол гомдчихлоо. Би дахиж бүжиглэхгүй. Уучлаарай мөрөө гэд. Тэгвэл та хоёр надад дуу дуулж өг. Тэгэх юм бол би уучлана. Дуу дуулж өгөхгүй байх юм бол би уучлахгүй, тэгээ би уйлна. 아빠지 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 아 아하 아하 아빠지 아빠지 아 아빠지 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 아 아하 아하 키스베이 키스베이 심심마마 아하 아하 We got we hide 심심 wait 아하 아하 Don't you mind if I want to, baby? Don't you mean it? Me too wow. See want to, baby. I burn was let me let 아빠지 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 아하 아하. Ингээ болчихсон уу? За яг уу уучлаа уучлаа гоё. Өөрөө уучлаа. Уучлаа. За манай хоёр найз сууч. Хөөе энэ чинь юу гэсэн утгатай дуу юм? Гадаад дуу юм уу? Хаанах дуу юм? Монгол дуу юм уу? Монгол дуу юм уу? Хоо. Та хоёр чинь бас бүр англи хэлтэй юм уу ихчээ? Хэлийг чинь харъя даа. Уг нь монгол л энэ цэцээхэн харъя даа. Ой, мөрөө. л да. А? Хэлийг нь харахаар англи хэлтэй үгүйг нь мэддэг юм уу? Тийм шүү дээ. Тийм үү? Тий. Би ямар хэлтэй вэ? Чи бөөрөөгийн л хэлтэй байна. Бөөрөөгийн хэлээ. Чи одоо энэ хоёрын хэлийг харахгүй юу? За. Англиар ярьдаг хүмүүс их чи ийм байдаг۔ Хоо англиар ярьдаг хүмүүсийн хэл ийм байдаг юм уу? За мэдээд авмаар юм байна уу? За хөөе хоёр найзаа. Арын модонд Яг гарч амтат жимс түүхээр болжээ. Ийш тийшээ зэмээгүй иш мөчөр дасдаггүй. Сандрах хэрэггүй дээ. Их Манай хоёр найз жоохон чанга уншчихаа. Хоёр найз нь юу ч сонсохгүй байна. Арын модонд арьяа гарчээ. Амтат жимс түүхээр болжээ. Ийш тийшээ тэмээгүүлгүй иш мөчөр тасдаггүй. За яах вэ дээ? Цэцээхэн хэлчих. Хоёрхан хайртай шүү. Намайг дандаа хайрладаг. Тийм үү, ямар гоё. Одоо инх чинь хэлэх үү? Би гэрээд байгаа хайртай шүү. Инх чинь цэцээхэн хоёрын гэрийнхэнд хайртай шүү. Хайртай шүү. Хайртай шүү. За хоёр найзаа. Та хоёр том болон шүдний эмч болохоор бид хоёрын шүдийг эмчилж өгнө шүү заа юу? Амла. За чи надад амлаж. За, та хоёр том болоод найзуудаараа нийлээд гоё шүдний эмнэлэг байгуулах байх даа. Тэгээд захирал нь болох уу та хоёр? Яа, тэгэнгүүт бүрээ тэр очиод танай захирал Цэцээхэн Энхжин хоёрын найз нь байна. Шүдээ үзлүүлье гээд л очих нь шүү дээ. Та хоёрын шүдийг зөөлөн үзээрэй. Тэгэхээр бид хоёрыг танина эцтэй. Тэгээ та хоёр сургуульд орохоор бас ирээрэй заа юу. За, баяртай хоёр найзаа. За, баяртай. Баяртай. Эгчингийн гутал нь ямар гоё юм бэ? Эрт өрт цагт нэгэн эмгэн өвгөн хоёр амьдран суудаг байжээ. Тэд нэг тахиа, нэг нохойтой боловч ядуу зүдүү болохоор тэднийгээ сайн хооллож чаддаггүй байжээ. Нэгэн өдөр нохой нь тахиандаа хандаж: Петька хаа, идэх ч юм олдохгүй хоолгүй энд байснаас хоёулаа ойд очиж амьдарцгаая л да. Гэхэд тахиа: "Тэгье да. Энд байснаас л дээр байна биз?" Ингээд тэд явсаар явсаар ойд ирцгээлээ. Бүтэн өдөржин ядартлаа явсан тэр хоёр харанхуй болохоос өмнө хоноглох газраа олох хэрэгтэй боллоо. Тэгээд нэгэн том сайхан сагалгар мод олж тэндээ хоноглохоор шийдэцгээлээ. Тахиа нэг бүдүүн мөчир дээр гарч харин нохой модны доорх хөндийд орж унтцгаалаа. Өглөө ч болж тэдний унтж байгаа модны дэргэд үнэг ирэн Петька тахиаг гоё сайхан үгээр магтаж эхэллээ. Ай, тахиахан минь, чи яасан сайхан тахиа вэ? Ийм сайхан тахиаг би урд өмнө нь хэзээ ч харж байгаагүй юм байна. Яасан ч сайхан хөнгөн өдтэй юм. Ямар ч гоёхон улаан залаатай юм. Яасан ч сайхан уран цэл хоолойтой юм. Алив манайд очицгооё л доо. Өнөөдөр би шинэ байрныхаа баярыг хийж байгаа юм л даа. Тэнд би чамд зориулан зөндөө будаа авчирсан байгаа. Сайн байна. Гэхдээ би ганцаараа явж чадахгүй. Бас нэг найз минь байгаа гэж тахиа хэлэв. Ямар их аз вэ? Нэг тахианы оронд хоёр тахиа гэж үнэг бодов. Чиний найз чинь хаана байгаа юм бэ? Би бас түүнийг чинь гэртээ уримаар байна. Гэж үнэг хэллээ. Тэр доор нүхэнд унтаж байгаа гэж тахиа хариулав. Үнэг нүх рүү толгойгоо шургуултал нохой өөдөөс нь хоншоорыг нь тас хазаж орхив. Айсан үнэг зугтаж амар сайхандаа жаргажээ.